маш их охиныхоо төлөө тэмцсэн эцэг хүний хайрыг чин сэтгэлээсээ мэдэрлээ. Маш сэтгэл догдолсон, маш их баярлсан, маш их гайхалтай мэдрэмжүүдийн нэгэн дор цогтлуулсан юм гоё кино болжээ гэж кино багийнханд хамгийн түрүүд баяр хүргэмээр байна. А бид бүхний амьдрал дээр бас ингээд анзарч байгаа юм шиг мөртлөө мэдээд байгаа гэж боддог юм шиг мөртлөө мэддгүй зүйлсүүдийг хөндөж гаргасан байна. Тэгээд сэтгэл ер нь хөндөр байна. Гэр бүл бүхэн аз жаргалтай, баяр баясгалантай тийм байгаасай. Тэгээд киног хүн болгоо үзээсэй гэж хүсэж байна. Салют бодоод гэр бүлээрээ хамгийн сүүлд уулздаг шүү. Тэр хэсэг аюу хэсгээр төрсөн. Ер нь бол гэр бүлд ямарваа нэгэн жижигхэн том, маш том асуудлууд бэрхшээлүүд гарч ирдэг. Гэхдээ хамгийн эцсийн үр дүнд гэр бүл гэдэг ямар чухал, ямар үнэтэй, ямар гайхамшигтай вэ гэдгийг бас маш гоёор харуулж гисэн байлаа. Тэр бол маш их таалагдсан. Яллагч маань эцэтдээ яллагч болж дуусч байна. Өнөөгийн нэг юм ч гэсэн ирээдүйн хожуу маань ч гэсэн тийм сайхан яллагч байгаасаа гэж хэлсэ да. Яллагч хэрхэн яллагч болохыг та нар маань энэ киног ирж үзээд өөрсдийнхөө сэтгэлийг мэдэх боломжтой